Улсын хурлын хамгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсээс бэлтгэн хүргэдэг улсын хурл энэ 7 хоногт 50 нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаарт Улсын хурлын 2015 оны хаврын чуулган өндөрлөө. Таван толгойн ордыг ашиглах асуудлыг шийдвэрлэхдээ тухайн ордын зах зээлийн үнийг нэмэгдүүлэх Эрдэнэс таван толгой компанид хувьцаа эзэмшиж байгаа Монгол улсын төр болон 1072 ширхэг хувьцаа эзэмшигч Монгол улсын иргэд үндэсний аж ахуйн нэгжүүдийг хүртэх эдийн засгийн өгөөжийг хамгийн өндөр хэмжээнд байлгах нь чухал юм аа. Замын хөдөлгөөний аюул гэлийн тухай хуулийн нэслийг баталлаа. Мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийн нэслийг өргөн байлаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг хүлээн авч үзнэ үү. Улсын хурлын дарга их болдог засгийн газрын гишүүн барилгын хот байгуулалтын сайд Зогт Баатар барилгын тухай хуулийн шинжилсэн найрлагын төслийг өргөн барьлаа. Төрийн үйлчлэгийг барилгын салбарт шуурхай болох зорилгоор барилгын ажлын зөвшөөрөл олгох процессыг уг хуулийн төсөлд наривчлан зохицуулсан бөгөөд тодорхой хугацаа тогтоож өгчээ. Улсын хурлын гишүүн батлан хамгаалахын сайд цолмон хүмүүнлэгийн тусламж үзүүлэх гамшигын үр дагаврыг арилгах болон нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагааны чиглэлээр сургалт хэрэгжүүлэхэд хамтран ажиллах тухай Монгол Улсын засгийн газар, Япон Улсын засгийн газрын хоорондын хилцээрийг улсын хурлаар сорьхон батлах тухай хуулийн нэслийг өргөн барьлаа. Улсын хурлын гишүүн хүнс үдэ аж ахуйн сайд Бурмаа малын генетик нөөцийн тухай болон мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийн нэслүүдийг өргөн барьлаа. Өнгөрсөн 7 оны мягмар гарагт Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хороо, төсвийн байнгын хороо, нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хороо, аюулгүй байдлын гадаад бодлогын байнгын хороо, хууль зүйн байнгын хороо, эдийн засгийн байнгын хороо, байгаль орчин хүнс үдэ аж ахуйн байнгын хороод хурлаа. Төрийн байгуулалтын байнгын хорооны хурлаанаар эрхлэгчээс өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хуулийн төслийн хилцгэсэх асуудлыг хэлэлцлээ. Хуулийн шинжилсэн найруулгын гол зорилго нь улс төрөөс хараат бус мэрэгшсэн чадварлаг цомхон төрийн албыг бэхжүүлэхэд чиглэж байгаа. Энэ үндсэндээр төрийн алба улс төрөөс хараат бус мэрэгшсэн доктортой чадварлаг байх, төрийн албан тушаал түүн тавих шаардлага, хариуцлага, төрийн алба хаах болцол, төрийн албанд ажиллах иргэдийг сонгон шалгаруулах, сонгон тогтоох, төрийн албан хаагчийн эрх зүйн байдал баталгаа, төрийн албан хаагчдын ажил үйл ажиллагаанд үнэлт өгнөлт өгөх систем тогтолцоог боловсруулах болгож иргэд хамт олонны оролцоог нэмэгдүүлэх олон нийтийн хяналтыг бий болгох чиглэлээр шин зохицуултыг тусгасан байна. Үйлчлэгээг бол гаргачмаар байхгүй. Тэгхийн бол төрийн албач угаасаа цомхон болчихно. Ерөөсө тусгай захиргаа улс төр бол хөдөлгөөнтэй захиргаа тусгай хоёр дээрэл бид нар маш сайн суулгачих юм бол төрийн алба улс төрийн нам аль нам нь сонгуулж яснаас үл хамааран явдаг ин систем рүү шилжчихэр харагдаад байгаа. Энэ зүйлийг л сайн хийж өгөхөрт. Хоёрдугаарт нь тэр нийгмийн халамжтай холбоотой зүйлийг нь бол тустай хууль болгомоор байна. Заавал төрийн удирдлага академиар сурсан хүмүүс л тийш очдог байх хэрэгтэй. Манай энэ хууль хэрэгжихгүй байгааг нэг том юм чинь бид нар энэ төрийн албаны нийтлэг соёл бий болгож чадахгүй. Тэр нийтлэг соёлоо бий болгодог, тэр сургадаг, давтан сургадаг тэр систем байхгүй болчихсон байж байгаа. Энэ шинэ хууль нэг аштайхан ингэж баталж байгаа төрийн албан албаа ингэж янзлж байгаа. Би үйлчлэгийн албаа гэж гомдохгүй гэж бодож байгаа. Ягаад гэвэл одоо бол ингэ төрийн албаны хуулинд байсан байгаагүй энэ хүмүүсийн нийгэм баталгааны асуудлыг бол шийдэж явчих болдгийн байна гэдэг бол манай үйлчлэгийн албаныхан мэдж байгаа. Ингээд хуулийн төслийг хэлцгийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 90.9% дэмцсэн тул энэ талаарх санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж хэлцүүлэхээр тогтлоо. Мөн нийтийн сонслолын тухай олон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг хийсэн. Ийхүү хэлцээд санал дүгнэлтээ чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж шийдвэрлүүлэхээр боллоо. Хуулийн байнгын хорооны хуралдаанаар эрүүгийн хууль болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг хийлээ. Хууль этгээдэд ногдуулах торгуулийн хэмжээ хуулийн төсөлд 4670 тооцооны нэгжээс 6666000 тооцооны нэгжээр торгохоор тусгасан байсныг 100000 нэгжээс 400000 нэгжээр торгохоор хэмжээг бууруулсан болохыг ажлын хэсгийн ахлагч Хамбат танилцуулгад орцсон. Тэр хүн би үнэхээр гимбруу хийчиж тэрний гимбрууга илчлэхтэй бизнесистгээ бүтгэв хойлол доо. Үнэхээр би нэг гимбруу хийчихсэн юм байна. Ингээ гин хүнд ийм хохирол учруулсан юм байна. Энэ хүнтэйгээ би ойлголж байгаа бүх хохирлын төлчнөө. Ингээд яагаад дараачаар нь эндээс ял хөнгөлж болдгоо юм? Энэ хууль гарснаар 80,000 хүний асуудал шийдэгдэнэ. Анхудаа гэмт хэрэг үүлдсэн, санамсар болгоомжгүйгээр үүлдсэн, нийгэмд учруулсан хор хохирлоо арилгасан. Тийм залуучуудад өнөөдөр боломж олгож байгаа. Бүгдийн шоронд хориод байгаа хуулиас зарчмын хувьд бол том ялгаатай.
алдаагүй төгс төгөлдөр хуулиж байхгүй шүү дээ. Тэгээд гаргалтай дээ. Гаргаад тэрийг араас нь тас залруулахын зас залруулаад ингээд явах нь зөв. Гишүүд зарчмын зөрүүтэй саналын томьёолуудаар санал хураалт явуулж чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслүүдийг батлуулах нь зүйтэй гэж үзлээ. Үүний дараа зөрчлийн тухай олон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг хийсэн. Ажлын хэсгээс зарчмын зөрүүтэй 15 саналын томьёолыг танилцуулсан бөгөөд аж ахуй ажиллагааны нууцад халдах, нэмийн даатгалын шимтгэл төлөхөөс зайлсхийх, хууль бусаар даатгалын нөхөн төлбөр авах, хаягжуулалтын тухай хууль зөрчих гэсэн зүйл нэмэх саналууд олонхийн дэмжлэг авсан юм а. Ингээд хуулийн төслүүдийг нэгдсэн хуралдаанаар батлуулах нь зүйтэй гэж үзлээ. Байгаль орчин хүмүүсийн аж ахуйн байнгын хорооны хуралдаанаар айн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг хэлээ. Өнөөдөр ер нь бол энэ байгаль орчныг хамгаалах гэдэг асуудлууд зөвхөн төрийн захиргааны нэг төв байгууллагын эсвэл байгаль хамгаалагч гэж Сум аймаг орон нутгаар байгаа иргэдийн асуудал биш. Энэ бол өнөөдөр иргэн бүхний асуудал байх стома гэдэг асуудлыг менежментийн хувьд шийдвэрж өгж байгаагаар л онцлогтой. Манай урд хөрш чинь яаж яана гэхээрээ нэг ойжуулах асуудлыг асар итгэвчтэй явуулсан. Тэр нөгөө хөрсний гайлгүй говийн доотх усууд цаашаа тэр нөгөө модныхоо үндсийг дагаж татагтаад одоо энэ говь руу яваад очихор бол цөлжилт бол асар урдстай явж байгаа. Айн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэхийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Мөн халах гол чөлөөт төс байгуулах тухай улсын хуралын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг хэлээ. Санал хураалтын явцад асуулт асууж санал хэлэх гишүүн байгаагүй тул хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар дэмжигдэж байнгын хорооны санал дүгнэлтийг улсын хуралын гишүүн байгаль орчин хүмүүсийн аж ахуйн байнгын хорооны дарга Суу Батуулд чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахаар тогтлоо. Мөн газрын тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг хийсэн. Эдийн засгийн байнгын хорооны хуралдаанаар газрын цэсны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хилцгэх асуудлыг хэлэлцлээ. Газрын цэсны тухай хууль нь 2014 оны 7-р сарын 1-ний өдөр батлагдсан бөгөөд уг хуулиар газрын цэсны салбар дахь төрийн байгууллагад эрх хэмжээг тодорхой болгон нөөц ашигласны төлбөрийн хувь хэмжээ, түүнийг ногдуулах, өнгөлөх, чөлөөлөх болон тусгай зөвшөөрөл олгох, төдгөлзүүлэх хүчингүй болгох, газрын тос эрх хайх, ашиглах үйл ажиллагаанд хяналт тавихтай холбоотой харилцааг боловсронгуй болгон зохицуулжээ. Хуулийн төслийг хилцгэхийг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Мөн энэ хуралдаанаар иргэний агаарын тээврийн салбарын үйл ажиллагаанд дүгнэлт хийх, шийдвэрийн төсөл боловсруулах ажлын хэсгийн шалгалтын дүнг сонслоо. Тухайлбал Монгол улс зайлшгүй нэгдэж орох шаардлагагүй агаарын харилцааны конвенцүүдэд нэгдэж орох үүргийг бид нар энэ бодлогоор хүлээчихэд байна. Энд өөрчлөлт оруулах шаардлага байна гэж энэ ажлын хэсэг болон одоо энэ яам иргэний нэсгийн ерөнхий газраас ажиллаж ажлын хэсэгт ажилласан хүмүүс бол дүгнэлт гаргаад байна. Иргэний нэсгийн ерөнхий газраас 2014 онд 178.8 тэрбум төгрөгийн орлого, үүнээс нагивацийн үйлчлэгээс 144.5 тэрбум төгрөг олж, улсын төсөвт 73.2 тэрбум төгрөгийг 2015 оны эхний 5 сарын байдлаар 64.1 тэрбум төгрөгийн орлого, үүнээс 55.9 тэрбум төгрөгийг нагивацийн үйлчлэгээс олж, улсын төсөвт 35 тэрбум төгрөгийг тус тус төвлөрүүлсэн байна. Ажлын хэсгийн танилцуулсан шалгалтын дүнтэй холбогдуулан гишүүд асуултаа сууж байр сууриа илэрхийлсэн бөгөөд байнгын хорооны тогтоол батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын аюулгүй байдлын гадаад бодлогын байнгын хорооны хуралдаанаар тагнуулын байгууллагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг хаалттайгаар хийсэн юм а. Мөн энэ өдрийн хуралдаанаар Дэлхийн банкны олон улсын хөгжлийн ассоциацийн хөнгөлөлттэй зээлийн хөрөнгөөр хэрэгжүүлэх боловсролын чанарын шинжилэл төслийн санхүүжилтийн хэлцээр, захим эрүүл мэнд төслийн санхүүжилтийн хэлцээр, ухаалаг засаг төслийн санхүүжилтийн хэлцээрийг сорьхон батлах тухай хуулийн төслүүдийг хэлцлээ. Боловсролын чанарын шинжилэл төсөл нийтдээ 30 сая ам долларын хөнгөлөлттэй зээлээр хэрэгжих юм а. Энэ төслийн хүрээнд баг боловсролын сургуулийн үр нөлөөг сайжруулахад 14.9 сая, багш бэлтгэх, багшийн мэргэжлийг дээшлүүлэх хөтөлбөрт 3.3 сая, сургуулийн санхүүжилтийн хөтөлбөрт 6.6 сая, системийн удирдлага мониторинг үнэлгээнд 5.7 сая ам доллар зарцуулахаар төлөвлөжээ. Харин захим эрүүл мэнд төсөл нь эрүүл мэндийн салбарын шинжилтийн хүрээнд эргэн төвтэй өндөр чанартай эрүүл мэндийн тусламж үйлчилгээг нэвтрүүлэхэд эрүүл мэндийн мэдээллийн нэгдсэн системүүд болон захим эрүүл мэндийн шийдлүүдийн таатай орчныг бүрдүүлэх зорилготой. Уг төсөл нь нийт 19.5 сая ам долларын өртөгтэй үндсэн 4 хэсгээс бүрдэх юм байна. Ухаалаг засаг төсөл нь Монгол улсын ухаалаг засаг санаачлагыг дэмжих, мэдээлэл харилцаа холбооны технологиг ашиглан төрийн үйлчилгээний хүртээмж, ил тод байдал болон үр ашгийг сайжруулахад чиглэгдэжээ. Эдгээр санхүүжилтийн хилцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг соёрхон батлах нь зүйтэй гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулахад 92.3% нь дэмжлээ.
Өнгөрсөн 5 гаригт улсын хурлын чуулган хуралдаж замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль болон холбогдох бусад хуулийн төслүүд, газрын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл, ойн тухай хуульд нэмэлт оруулах тухай болон холбогдох бусад хуулийн төслүүд, нийтийн сонсголын тухай болон холбогдох бусад хуулийн төслүүдийг хэлэлцэн баталлаа. Мөн тагнуулын байгууллагын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон холбогдох бусад хуулийн төслүүд, нэмэгдсэн өртгийн албан татвар болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлэг, халах голчлуудаас байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлэг, газрын төсний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг хэлэлцлээ. Бүр гаргийн чуулганы нэгдсэн хуралдаанаар Дэлхийн банкны олон улсын хөгжлийн ассоциацийн хөнгөлтэй зээлийн хөрөнгөөр хэрэгжүүлэх боловсролын чанарын шинжилэл төслийн санхүүжилтийн хэлэлцээрийг сорихын батлах тухай төсөл, захим эрүүлмийн төсөл, ухаалаг засаг төслүүд, Монгол Улсын засгийн газар Америкийн нэгдсэн улсын мянганы сорилтын корпорацийн хооронд байгуулсан мянганы сорилтын компакт гэрэг боловсруулахад дэмжлэг үзүүлэх буцтгүй тусламжийн тухай хэлэлцээрийг сорихын батлах тухай хуулийн төсөл, Монгол Улс Азийн хөгжлийн банк хоорондын хөдөлмөр эрхлэх ур чадварыг дээшлүүлэх төслийн зээлийн хэлэлцээрийг сорихын батлах, Монгол Улсын засгийн газар Азийн хөгжлийн банк хооронд байгуулсан Дархан хотын бохир усны менежментийг сайжруулах төслийн хэлэлцээрийг сорихын батлах тухай, газрын төсний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцэн баталлаа. Мөн төрийн албаны тухай хуулийн төсөл, нэмийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэг, хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай олон холбоотх бусад хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг, ирээдүйн өв сангийн тухай олон холбоотх бусад хуулийн төслүүдийг хэлэлцэх хэсэг, үндсэн хуулийн төсөлд маргаан хянан шийдвэрлэх тухай олон холбоотх бусад хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг, хохирлын сангийн тухай олон холбоотх бусад хуулийн төслүүд, органик хүнсний тухай хуулийн төсөл, хөдөлмөрийн тухай олон холбоотх бусад хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг асуудлуудыг тус тус хэлэлцэн шийдвэрлэлээ. 2015 7 дугаар сарын 10-ны өдөр улсын хурлын 2015 оны хаврын чуулган өндөрлөж хаалт аялээ. Хуралдааныхын батлагдсан хууль тогтоолуудын эцсийн найруулгыг сонссны дараа улсын хурлын дарганы их болд 2015 оны хаврын чуулганыг хааж үг хэллээ. Хаврын чуулганаар Монгол улсын 2016 оны төсвийн өрөөний мэдэгдэл, 2017-18 оны төсвийн төсөөллийн тухай, Монгол улсын эдийн засаг нийгмийг 2016 онд хөгжүүлэх үндсэн чиглэл, засгийн газрын өрийн удирдлагын 2016-18 оны стратегийн баримт бичиг болон эдийн засаг нийгэм эрх зүйн чиглэлийн томоохон хуулиуд батлагдлаа. Төрөөс аж үйлдвэр, эрчим хүчний талаар баримтлах бодлого, хот суурин газрыг дахин хөгжүүлэх, үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулиудыг шинээр баталж, төрийн өмчийг 2015-16 онд товчлох, өөрчлөлт байгуулах үндсэн чиглэлийг тодорхойллоо. Үндэсний үйлдвэр, стандартны шаардлага хангасан бараагаар дотоодын хэрэгцээг хангах боломжтой тохиолдолд гадаадын бараа нийлүүлэгчийг тендер шалгаруулахыг хориглох, эх орондоо үйлдвэрлэж байгаа 370 орчим нэг төрлийн импортын бараанд оногдуулж байсан 5% гайлийн албан татварыг 20 хүртэл хуваар нэмэгдүүлэх, түүхий болон анхны шатны боловсруулалт хийсэн бүтээгдэхүүнийг гадаадад гаргахад нэмэгдсэн өртгийн албан татвар төлдөг болгох өөрчлөлтийг холбогдох хуулиудад хийж, дотоодын үйлдвэрээс худалдаа авах барааны жагсаалтыг батлах, гайлийн албан татварын хувь хэмжээг барааны онцлогийг харгалзан тогтоох эрхийг засгийн газарт олголоо. Ингэснээр түүхий болон өртөг баг шингэсэн бүтээгдэхүүнийг гадагшаа гарах урсгалыг хязгаарлаж, дотоодын үйлдвэрлэгчид иргэдээ дэмжих нөхцөл бүрдэж байна. Түүнчлэн нэмэгдсэн өртгийн албан татварын 10 саяын босхийг 50 сая төгрөг болгон нэмэгдүүлж, нэмэгдсэн өртгийн албан татвар төлөгч иргэнд худалдан авалтандаа төлсөн нөөтийн 2 хүртэл хувийг буцаан олгохоор боллоо. Төрийн өмчийг 2015-16 онд товчлох, өөрчлөлт байгуулах үндсэн чиглэл батлагдсантай холбогдуулан аж ахуйн томоохон аж ахуйн нэгжүүдийг хувьчлах явцад хөрөнгийн биржийн хувьчлах ажиллагаа засгийн газар онцгой анхаарч холбогдох байгууллагуудын үйл ажиллагааг оновчтой зохион байгуулах хэрэгтэй. Хот суурин газрыг дахин хөгжүүлэх тухай хууль батлагдаж, Улаанбаатар хот арх тамхи зочид буудлын жижиглэнгийн борлуулалтаас иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоосон хуваар татвар авах хуультай болсноор гэр хорооллын дахин төлөвлөлтийн хүрээнд инженерийн болон нийгмийн дэд бүтэц, орон сууц, нийтээр ашиглах барилга байгууламжийг шинээр байгуулах, орон нутгийн төсвийг бүрдүүлэх, төвлөрлийг сааруулах, орон нутгаас нийслэл хот руу чиглэсэн хүн амын шилжилт хөдөлгөөнийг эдийн засгийн аргаар хязгаарлах эрх зүй орчин бүрдэж байна. Төрөөс тэтгэврийн шинжилгээний талаар баримтлах бодлого батлах тухай улсын хурлын тогтоол, тэтгэврийн даатгалын шимтгэлийн нэрийн дансны тухай нэмэлт оруулах тухай хүүхэд харах үйлчлэгийн тухай хууль батлснаар олон давхаргад тэтгэврийн тогтолцоог нэвтрүүлж, анхмад насны тэтгэврийг урт хугацаанд тогтвортой олгох, тэтгэврийн даатгалд хамрах хүрээг өргөтгөх,
төрөөс үзүүлж буй нийгмийн үйлчлэгийг хүүхэд бүрт тэгш хүртээмжтэй хүргэх эрхцүүн зохицуултыг хийж чадлаа. Захиргааны байгууллагын суурь хууль болох захиргааны ерөнхий хууль нийтийн сонсголын тухай хуулийг баталснаар төрийн үйл ажиллагааг нэгдсэн стандарт жишгт оруулж ил тод нээлттэй хариуцлагатай болгох, төрийн бодлого боловсруулах, хилцэх, шийдвэр гаргах төвшөнд иргэд олон нийтийг өргөнөөр оролцож шийдвэрт саналаа тусгуулах бодит боломжийг нээж өглөө. Сүүлийн жилүүдэд цогтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон этгээдийн буруугаас олон мянган хүн амь насаа алдаж гэмтэж бэртснээс хөдөлмөрийн чадлаараа алдаж байна. Улсын хурал замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийг шинчлэн баталж цогтуугаар тээврийн хэрэгсэл жолоодвол 384 мянган төгрөгөөр торгож жолоодох эрхийг 6 сараас 2 жил хүртэл хугацаагаар хасах. Дээрх хуулийг давтан үйлдвэл 384-өөс 768 мянган төгрөгөөр торгож 30 хоног баривчилж жолооны эрхийг 3 хүртэл жилийн хугацаагаар хасгаар боллоо. Цаашид шинээр гарах эрүүгийн хуульд давтан үйлдсэн тохиолдолд эрүүгийн хариуцлага хүлээлгэж хорих ялтай болохоор төлөвлөж байна. Засгийн газрын бүтэц зохион байгуулалт өөрчлөгдөх бүрд бүтцийн өөрчлөлт нэрээр төрийн албан хаагчдыг ажлаас чөлөөлдөг халддаг буруу жишг тогтсноор төрийн албан хаагчдын дархлаа суларч болсон хүчний чадвахт оротож байна. Энэ буруу жишгийг таслан зогсоохын тулд хэдхэн өдрийн өмнө Монгол улсын ерөнхийлөгч өргөн барьсан төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг улсын хурал хэлцгээр болсон. Эрхэм гишүүдээ, оюу толгой ордыг ашиглах асуудлаар улсын хурал холбогдох шийдвэрийг гаргасан. Оюу толгой орд эдийн засгийн эргэлтэнд орж бүтээгдэхүүнээ экспортлж байна. Монгол улсын засгийн газар оюу толгойн далд уурхайг ашиглах төлөвлөгөөг хөрөнгө оруулагчтай хамтран баталсан зах зээлд эерэг дохио өглөө. Одоо оюу толгойн далд уурхайг ашиглах хөрөнгө оруулалтыг Монгол улс хүлээж байна. Таван толгойн ордыг ашиглах асуудлыг шийдвэрлэхдээ тухайн ордын зах зээлийн үнийг нэмэгдүүлэх Эрдэнэс таван толгой компанид хувьцаа эзэмшиж байгаа Монгол улсын төр болон 1072 ширхэг хувьцаа эзэмшигч Монгол улсын иргэд үндэсний аж ахуйн нэгжүүдийг хүртэх эдийн засгийн өгөөжийг хамгийн өндөр хэмжээнд байлгах нь чухал юм а. Тус ордыг эргэлтэнд оруулсны нэг чухал үр дүн нь Монгол улс иргэд үндэсний аж ахуйн нэгд ногдл ашиг хүртэх эдийн засгийн бүтцийг байгуулах явдал юм а. Тиймээс өхөн цанхийн хэсгийг биш тус ордыг бүхэлд нь дэд үтсийн хамт цогцоор нь ашиглах асуудлыг шийдвэрлэх нь Монголын эрх ашигтай нийцж байгаа юм а. Тиймээс таван толгойн бүлэг ордоос урагшаа болон зүүн чиглэлийн төмөр замын суур үтсийг барьж байгуулах хөрөнгө оруулалтын асуудлыг хамтдаар нь цогцоор нь шийдвэрлэх ёстой гэж үзэж байна. Ингэснээр тус ордын үндэс нэмэгдэж эдийн засгийн үр өгөөж өндөр байх болно. Таван толгойн ордыг гадаад дотоодын хөрөнгө оруулагчтай хамтран ашиглахаар засгийн газраас боловсруулсан хөрөнгө оруулалтын гэрээ олон бусад дагалтдаг гэрээ нь Монгол улсын эрх ашигыг хангаагүй Монгол улсын хүчин төгөлдөр хууль тогтоомжийг зөрчсөн гэж улсын хурлын дарганы захирамжаар байгуулагдсан ажлын хэсэгт өгүүлсэн. Энэ үндслээр засгийн газар төслөө бусаан татсан. Цааш бид уулуурхайн том төслүүдийг гадаад дотоодын хөрөнгө оруулалттай хамтран ашиглахтаа үндсэн хуулийн 6 дугаар зүйлийн 2-т заасан газрын эвлий түүний баялаг төрийн өмч мөн гэсэн нэг хатуу мөрдөж ажиллах ёстой. Үндсэн хуулийн энэ заалтын дагуу уулуурхайн том төслийн үр өгөөжийг нэн тэргуунд ард түмэн хүртдэг байх ёстой. Үүнд хяналт тавих нь төрийн үүргээ. Тиймээс Монгол улсын их хурал хууль тогтоох төрийн эрх байгуулах барих дээд байгууллагын хувьд таван толгой зэрэг стратеги ордыг ашиглахтай холбогдсон гэрээ хэлэлцээрийг байгуулах явцад Монгол улсын язгуур эрх ашиг үндэсний аюулгүй байдал олон нийтийн ашиг сонирхлыг хамгаалж хуулийн хүрээнд засгийн газар хяналт тавьж ажиллах болно. Засгийн газар гацууртын ордын талаар улсын их хурлаас гаргасан шийдвэрийг хэрэгжүүлэхэд анхаарал хандуулж ажиллах хэрэгтэй. Миний би улсын их хурлын хаврын чуулганы хугацаанд улсын хурлын тамгын газар нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөртөө хамтран хэрэгжүүлж байгаа нутгийн өөрө удирдах байгууллагын чадвархийг бэхжүүлэхин төслийн хүрээнд зохион байгуулагдаж байгаа сургалтын нээлтэд оролцож Сэлэнг, Дархан, Улгов, Алтай, Завхан аймагуудад ажиллалаа. Энэ явцад Алтан булгын чөлөөтөөс Дархан хотод төмөрлөгийн үйлдвэр Дархан нэхий, хөтлийн зэмлэлтийн үйлдвэр Алтай хотод баригдаж буй мянган айлын орон сууцны хороолол Эрүүл ус орон нутгийн өмчит үйлдвэрийн газруудын үйл ажиллагаатай танилцсан. Мөн Чингис Самура бондын санхүүжилтээр хийгдэж буй автозам, төмөр зам,
үйлдвэрлэл, уулуурхай, цахилгаан станц, агаарын тээвэр, дэд үцэс, жижиг дунд үйлдвэрийн салбарын томоохон төсөл хөтөлбөрүүдийн хэрэгжилт үр дүнтэй газар дээр нь танилцлаа. Дээрх бондын хөрөнгөөр өргөтгсөн, шинээр байгуулсан орчин үеийн дэвшил технологи, тоног төхөөрөмж зүхийн үйлдвэр ажиллагааны газрууд дэлхийн жишгт нийцсэн чанар стандарттай бүтээгдэхүүн үйлдвэрлэж, аймаг нийслэлийг холбосон дотоод сүлжээний автосамын бүтээн байгуулж эрчимтэй хэрэгдэж олон зуун хүнийг ажлын байртай болгож байна. Энэ бол бондын хөрөнгөөр нүдэнд харагдаж, гарт баригдаж байгаа бодит үр дүн юм аа. Эдгээр үйлдвэр ажхуйн газруудын зайлшгүй шаардлагатай тохиолдолд тоног төхөөрөмж техник хэрэгслийг татвараас чөлөөлөх, боловсон хүчнийг нь давтан бэлтгэхэд дэмжлэг үзүүлэх шаардлага байгааг засгийн газар анхааралд авч дэмжиж ажиллах хэрэгтэй. Улсын их хурлын хаврын ээлж чуулганы хугацаанд хэлэлцгээр төлөвлөгдсөн ч Монгол Ардын намын завсарлагаас болж өршөөлийн тухай эдийн засгийн ил тод байдлын хуйлуудыг баталж чадсангүй. Түүнчлэн үндсэн хууль нэмэлт өөрчлөл оруулах тухай сонгуулийн тухай, улс төрийн намуудын тухай, улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль өргөн баригдаагүй учраас хэлцэж бас амжсангүй. Эрүүгийн болон зөрчлийн тухай, өршөөлийн тухай, эдийн засгийн ил тод байдлын тухай хуйлуудыг яралтай батлах, арчилсан нам Монгол Ардын намын хооронд байгуулсан харилцан итгэлцэл хамтын ажиллагааны гэрээ цуслагдаж байгаатай холбогдуулан Монгол Ардын намын 6 сайдыг чөлөөлж, шинэ сайдуудыг нөхөн томилох асуудлыг шийдвэрлэх зорилгоор 2015 оны 8 сарын 3-ны өдрөөс Улсын хурлын ээлж тус чуулганыг зарлан уралдуулахаар төлөвлөж байна. Түүнчлэн үндсэн хууль нэмэлт өөрчлөл оруулах тухай хуулийг 9-р сарын дундуур ээлж тус чуулган зарлаж, тусгайлан хэлэлцэж, өөр ямар нэгэн асуудал хэлцэхгүйгээр намрын чуулганыхаа нээлт хүртэл явахаар ингэж бас төлөвлөж байгаа. Энэ зуны амралт бол дундаа ийм 2 удаагийн ээлж тус чуулган хийхээр байгааг тооцож, гишүүд ажил амралтаа зохицуулах хэрэгтэй. За, энэ амралтын хугацаанд бол 2 том олон улсын арга хэмжээ байна. 7 сарын 29-нд Монгол улсад анхны арчилсан чөлөөт сонгуул явагдаж, байнгын ажиллагаатай парламент байгуулагдсан 25 жилийн ойг тэмдэглэнэ. 9-р сарын 15-наас 18-ны хооронд Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын парламентын ассамблей хурал Монгол улсад болно. Парламентын ассамблейн гишүүн болон ажиглагч 72 улсын 400 орчим төлөөлөгч оролцсон намрын хуралдаан Монгол улсад зохион байгуулахад гишүүд бас идэвхтэй оролцох хэрэгтэй. Эрхэм гишүүдээ, маргааш тулгар төрийн 2224 Их Монгол улсын 809 Ардын хувьсгалын 94 жилийн үндэсний их баяр наадмын үйл ажиллагаа эхлэх гэж байна. Наадмын маргааш намар гэдэг энэ жил хур ороо баг хит халуун болж байгаагаас олон аймаг сум гандуу байна. Тариа будаа төмс үндэсний ногооны гарцч тааруухан байна. Тийм болохоор төр засгийн бүх шатны байгууллагын эрх баригчид, монголчууд, та бүхэнд өвөлдөө үнтэй орохын тулд өвөлжлөлтийн бэлтгэлээ хангах арга хэмжээг эртнээс төлөвлөж бодиттой ажлуудыг хийх шаардлага тулгарч байна. Улсын их хурлын эрхэм гишүүд та бүхэн тойрогтой ажиллах үедээ энэ асуудалд онцгой анхаарч ажиллах хэрэгтэй. Монголын нийт ард түмэндээ баярын мэнд дэвшүүлж, ад жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөр та бүхэн сайхан надаараа Улсын их хурлын 2015 оны хаврын чуулган өндөрснийг мэдэгдэе. Улсын хурал өнгөрсөн хугацаанд нэгдсэн хуралдааны 33 удаа, байнгын болон дэд хорооны хуралдааныг давхурцсан тоогоор 196 удаа хийж, бие даасан хууль 20, хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль 64, олон улсын гэрээ конвенц зээлийн хэлцээр сархин батлах тухай хууль 16, хуулийн хэсэг зүйл заатыг хүчингү болсон тооцох тухай 18, улсын хурлын тогтоол 32, байнгын хорооны тогтоол 93-ыг тус тус хэлэлцэн баталжээ.
Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооноос улсын хурлын 2015 оны хаврын ээлж чуулганы хугацаанд хийсэн ажлаа тайлгнаж сэтгүүлчдэд мэдээлэл өглөө. Төрийн байгуулалтын байнгын хороо хаврын чуулганы хугацаанд 10 удаа хуралдаж давхарцсан тоогоор 74 асуудал хилцэл шийдвэрлжээ. Энэ хугацаанд байнгын хорооны хуралдаанаар хуулийн төсөл 65, улсын хурлын тогтоолын төсөл 5, байнгын хорооны тогтоолын төсөл 3 хяналт шалгалт, харьяа байгууллагуудын тайлан мэдээлэл 4-ийг хилэлцэж, санал дүгнэлт 11, танилцуулга 2-ийг гаргасан байна. Мөн хууль улсын хурлын бусад шийдвэрийн төслийг хилцүүлэх бэлтгэх болон боловсруулах үүрэг бүхий 3 ажлын хэсгийг шинээр байгуулсан бөгөөд энэ хугацаанд байнгын хорооны нийт 8 ажлын хэсэг 37 удаа хуралджээ. Хууль тогтоомжийн тухай хууль, нэгтлэн бодох бүртгэлийн тухай хуулийн шинжилсэн найруулга, аудитын тухай хуулийн шинжилсэн найруулга, нийслэл хотын албан татврын тухай хууль, хөдөлгөөг гэдэг хөрөнгө болон эдийн засгийн хөрөнгийн барьсааны тухай хууль, хөдөлгөөг гэдэг хөрөнгө болон эдийн засгийн хөрөнгийн барьсааны тухай хууль, дагаж мөрдөх журмын тухай хууль, галын аюулгүй байдлын тухай хууль, нийтийн сонсголын тухай хууль, үйлдвэрлэлийг дэмжих тухай хууль гэж жагсаалтанд орсон хуулиудаас ийм чухал хуулиуд батлагдсан байна. Улсын хурлын байгаль орчин хөөсүүд ажихуйн байнгын хорооноос 2015 оны хаврын ээлж чуулганы хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлын талаар сэтгүүлчдэд мэдээлэл хэлээ. Бид хүн 2014 оны 9 сарын 4-ний өдөр улсын хурл засгийн газраас өргөн мэдүүлсэн төрөөс ойн талаар баримтлах бодлого батлах тухай улсын хурлын тогтоолыг 2015 оны 5 сарын 14-ний өдөр хэлэлцэн батлсан. Ойн тухай хуулийг батлсан. Мөн манай байнгын хороогоор газрын тухай хуульд өөрчлөлт хийх хуулийг хэлэлцэн батлсан байгаа. Байнгын хорооны хурлаанаар хэлэлцсэн асуудлаар хэлэлцэх хэсэг талаар 5, анхны болон хоёр дахь хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх санал дүгнэлт 6. Эцсийн хэлцүүлэгт 5 танилцуулга бэлтгэн улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулжээ. Байнгын хорооноос нийт 4 тогтоол батлснаас хууль тогтоолын төслийг хэлцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсэг байгуулах засгийн газар чиглэл өгсөн 2 тогтоол батлсан байна. Мөн байнгын хорооны тогтоолоор байгуулагдсан 2 ажлын хэсэг нийт 7 удаа хуралдаж, ажлын хэсгийн танилцуулга 2, ажлын хэсгээс гаргасан 19 зарчмын болон найруулгын шинжтэй саналын томьёолыг бэлтгэж, ажлын хэсгийн нийт хуралдааныг зохион байгуулжээ. Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хороо 2015 оны хаврын ээлж чуулганы хугацаанд хийсэн ажлаа тайлгнала. Энэ хугацаанд тус байнгын хороо 12 удаа гишүүдийн 78.3% дундаж эрсдэлээр хуралдаж 25 асуудал хилэлцэн энэ хугацаанд улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар 3 хууль, 1 тогтоолын төсөл хэлэлцүүлэгт бэлтгэн чуулганы нэгдсэн хуралдаанд оролцон хэлэлцүүлж батлуулжээ. Хүүхд тарга үйлчлэгийн тухай хууль, төрөөс тэтгэврийн шинжилгээний талаар баримтлах бодлого болон тэтгэврийн даатгалын шимтгэлийн нэрийн дансны тухай хуульд нэмэлт оруулах тухай, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиудыг батлан гаргасан цаг үеийн олсон чухал ажил бүтэлтөө ажил боллоо гэж ингэж үзэж байгаа юм. За түүнчлэн байнгын хороо чуулганы нэгдсэн хуралдаанд 17 санал дүгнэлт, 3 танилцуулга, 75 зарчмын зөрүүтэй саналын томьёол бэлтгэн танилцуулсан. Манай байнгын хорооны гишүүд имлэгийн тусламж үйлчилгээний тухай хууль, за имлэг бол өөрийн хуультай бах энэ чухал хуулийг боловсруулж одоо засгийн газартаа хүлээлгээ өгсөн. Одоо утгагүй энэ бол улс их хурлаар хэлцэгдэх баха. Мэдээллийн төвсгөлд гишүүд сэтгүүлчийн сонирхсан асуултад хариулт өглөө. Монгол Улсын хурлын дарга Зандаа уугийн инх болд Их Монгол Улс байгуулагдсны 809 ардын хувьсгалын 94 жилийн яваан төрийн далбааны өдөрт зориулсан ёслын арга хэмжээнд оролцлоо. Монгол Улсын төрийн далбааг мандуулах ёслын арга хэмжээнд Монгол Улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд, батлан хамгаалахын сайд, цолон болон батлан хамгаалах яам, зэвсэгт хүчний жанжин штабын удирдлагууд гадаад орнуудаас Монгол Улсад цуугаа элчин сайд нар иргэдийн төлөөлөл оролцсон юм а. 2008 оноос Монгол Улсын төрийн далбааны өдрийг жил бүрийн 7-р сарын 10-ны өдөр тэмдэглэж байна. Мөн Улсын хурлын дарга энх бол тулгар төрийн 2224, Их Монгол Улсын 809, ардын хувьсгалын 94 жилийн үндэсний их баяр наадмыг тохиолдуулан Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүлж Сүхбаатарын хөшөөнд цэцэг өргөх ёслолд оролцлоо. Ёслын арга хэмжээнд Монгол Улсын ерөнхий сайд Цаахан Бэлэг, Улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд оролцсон юм а. Тулгар төрийн 2224, Их Монгол Улсын 809, ардын хувьсгалын 94 жилийн үндэсний их баяр наадмыг тохиолдуулан Монгол Улсын их хурлын дарга Зандаа уугийн энх болд мэндчилгээ дэвшүүллээ. Хүчит бөхчүүдийн бяр мэх тэгшэрч сүлд хиймэрийн бэлэгдэл хурдан морьдын уяа сойлго эвлээж, сурын талбайд мэрэгэн харваачдын оноо хараа жигдэрсэн дэлхийд ганцхан Монгол наадмаараа хотол олноороо сайхан наадаарай. Монгол Улсын их хурлын дарга Зандаа уугийн энх болд. Улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд хайлтцах хэлцээс бэлтгэн хүргэдэг Улсын хурлын 7 хоногт тайм нэвтрүүлэг үг өндөрлөж байна. Эрхэм үзэгч танд тулгуур төрийн 2224, Их Монгол Улсын 809, ардын хувьсгалын 94 жилийн үндэсний их баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. Сайхан надаарай.